Харин түр үзэгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Монголын сэтгүүлчний цэвэлийн дарга Манд хоёр улс аймгийн сэтгүүлчтэй уулзлаа. Байгаль орчин аюулчлалын яамны Харьяаны байгууллагын нээлттэй хаалганы өдрөлөг боллоо. Төрийн албаны шалгалт явагдаж байна. Улс аймгийн ахмадууд Эрдэнэт дархан хотуудад тоглолттой амжилттай хийлээ. Эдгээр болон бусад мэдээллийн нийлхөрөнгөд анхаарлаа хандуулна. Эхний мэдээ Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлийн 17 дугаар их хурал 2 дугаар сарын 8-ны өдөр болж удирдах бүрэлдэхүүнээ шинээр бүрдүүлсэн. Тэгвэл Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлийн шинэ удирдлагууд орон нутагт ажиллаж хэвлэл мэдээллийн ажилтнуудтай уулзалт зохион байгуулж байна. 67 жилийн түүхтэй Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэл өнгөрсөн 2 дугаар сарын 8-нд Улаанбаатар хотноо 17 дугаар их хурлаа хийсэн. Тус хурлаар удирдлага бүрэлдэхүүнээ шинжилж, шин бүтэц суурилтгүйтэйгээр үйл ажиллагаа явуулж эхэллээ. Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлийн дарга болоод удирдах зөвлөлийн гишүүд ярилцаад ажлаа хөдөө орон нутгаас эхлүүлэхээр болсон байна. Юуны түрүүнд хөдөө орон нутагт ажиллаж байгаа сэтгүүлчдийн тулгымцсан асуудлыг сонсож, цаашид хийж хэрэгжүүлэх ажлын талаар чиглэл өгч ажиллаж байгаа юм байна. За ингээд юуны өмнө бас Овс аймгийнхаа нийт иргэд үзэгч сонсогч түмэндээ энэ өдрийн мэндийг дэвшүүлье. За Овс аймгийнхаа салбар зөвлөлийн сэтгүүлчтэй уулзаж тэднийхээ ажил амьдралыг газар дээр нь сурвалжлах үг бодлыг нь сонсох зорилгоор өнөөдөр хүрэлцэн ирээд байна. 2018 оны 2 сарын 8-нд Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлийн их хурал болж албан ёсоор удирдлагуудаа шинжилсэн. За энэ дагуу бол бид хамгийн ажлынхаа гарааг эхний ажлаа орон нутагтаа ажиллая гэдэг ийм шийдвэр гаргаж өнөөдөр ингээд 10 дахь аймаг нь 9 дахь аймаг юм байна. 9 дахь аймаг нь Овс аймагтаа ирж ажиллаж байгаа юм аа. Хамгийн гол нь юу шийдэхийг зорж байна вэ гэхээр ер нь сэтгүүл зүйн салбарт бол хот хөдөөгийн ялгаа гэж байх ёсгүй гэж бид төвдөө үзэж байгаа. Тийм учраас орон нутгийн сэтгүүлчдийг чадварчлуулах, за тэднийхээ бас мэргэжлийн ур чадварыг дээшлүүлэх, мэргэжлийн ажлыг нь дэмжих чиглэлээр газар дээр нь ирж ажиллаж, ойлгож, мэдэж цааш нь ажилтан тусгаж ажиллая гэсэн ийм зорилготойгоор яриад явж байна. Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлийн дарга хэлэхдээ орон нутагт улаан шугамд ажиллаж байгаа сэтгүүлчд болоод хэвлэл мэдээллийн ажилтнууд 2 дугаар тавигддаг, хөдөө хот хоёрын ялгаа байн гардаг гэдгийг дурдаад цаашид энэ байдлыг засахын тулд энэхүү шинэ удирдлагууд хөдөө орон нутгаас ажиллаж эхэлж байна гэлээ. 67 жилийн түүхтэй Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлийн шин бүтэц бүрэлдэхүүн сэтгүүлчдийнхээ эрх ашгийг хамгаална, нийгмийн асуудлыг шийдвэрлэх тал дээр бодлого орж ажиллахаар болсон бөгөөд түүнийг хэвлэл мэдээллийн ажилтнуудад танилцуулсан юм а. Дараагийн мэдээ байгаль орчны аюулчлалын яамны сайдын тушаалаар орон даяар байгаль орчны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг байгууллагууд үйл ажиллагаагаа сурталчилж нээлттэй хаалганы өдрөлөг зохион байгуулж байна. Тус өдрөлгийн нээлттэд аймгийн өдрөлгүүд болон байгаль орчны аюулчлалын яамны сайд Намсран Цэрэнбат оролцлоо. Монгол Улсын байгаль орчин аюул жуулчлалын сайдын тушаалаар улс орон даяар өрнөж буй байгаль орчны салбарын нээлттэй хаалганы өдрөлөг Овс аймагт болж нээлттэй. Тус арга хэмжээний нээлттэд аймгийн засаг дарга Батсайхан болон байгаль орчин аюул жуулчлалын сайд Цэрэнбат нар оролцлоо. Тус өдрөлгийн хүрээнд байгаль орчны салбарын албан байгууллагууд өөрсдийн үйл ажиллагааг иргэдэд танилцуулж мөн иргэдээ сэтгэл ханамжийн судалгаа авч байна. Энэ үеэр байгаль орчны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг байгууллагууд холбогдох туул тогтоомжийг иргэдэд танилцуулснаас гадна байгаль орчны салбарт тулгамдаад байгаа асуудлын талаар нээлттэй мэдээлэл хийсэн байна. Энэхүү арга хэмжээний хүрээнд аймгийн байгаль орчин аюул жуулчлалын газраас тусгай удирдамж гарган сумдад хүргүүлсэн бөгөөд 28 ажлыг хийж гүйцэтгэсэн байна. Нэгдүгээр байгаль орчин аюул жуулчлалын яамнаас энэ Монгол орон даяар байгаль орчин аюул жуулчлалын нээлттэй өдрөлгийг зохион байгуулж байгаа. Энэ салбарын холбогдох хууль, журам, дүрм, нөхцөл байдлыг ард иргэдэд таниулах, мөн байгаль орчин аюул жуулчлалын салбарт үйл ажиллагаа эрхэлдэг иргэн аж ахуйн нэгжийн үйл ажиллагаа явуулахад гарч байгаа хүндрэлүүдийг нэгтгэх, ингэснээр манай салбарт байгаа хүндрэлүүд, тулгамдаад байгаа асуудал хэдэн хувь ард иргэдийн мэдээлэл дутангаас байна, хэдэн манай мөрдөгч байгаа хууль, дүрм, журам ард иргэдэд хүрээгүй байгаа, мөн манай салбарын ажилтаа албан хаагчдын дунд ямар алдаа дутагдал байна, энийг нэгтгэж харъя гэдэг үндсээр Монгол орон даяар нээлттэй хаалганы өдрөлгийг 3 сарын 14-өөс 21-ний хооронд зохион байгуулж байгаа. За 4 сарын 6-7-нд Монгол Улсын байгаль орчин аюул жуулчлалын удирдах ажлын улсын зөвлөгөөн болно. Энэ зөвлөгөөнөөрөө энэ бүх алдаа дутагдлаа хэрхэн бид залруулах, засаж шийдэх үү, үйл ажиллагаагаа ард иргэд илүү нээлттэй болгоход ямар асуудлыг бид чухалчлах ёстой, ямар үе шаттайгаар энэ асуудлын ард нь гарах вэ гэдэг дүгнэлтийг зорилготой байгаа. Нэгдүгээрт дуул уурхайн буруутай үйл ажиллагааны улмаас эвдрэлд орсон газрын нөхцөл сэргээлтийн асуудал байна.
За дараагийн тулгуур гэж байгаа юм одоо нийт хүн амын умдны асуудал байна. Тэгэд гол мөрний урсцын асуудлууд байна. За хог аяглал дараахан том асуудал байна. Улаанбаатар болон Төв суурин газартаа агарын мөхөртлийн асуудал гэсэн ийм үндсэн томоохон ажлуудыг одоо асуудлуудыг судалж ард иргэдэд үр дүндээ богино хугацаанд үр дүн гарах уу цааш хэрэгжүүлэхээр зорж ажиллаж байна. Аймагт бол ерөөсөө энэ нэгдсэн тийм төлөвөө гаргасан. Энэ төлөв бол бид нар сумууд бас өдөрдөмжтэй хөрвүүлээд одоогийн байдлаар бол манай одоо 10 гаруй суманд бол нээлттэй байгаль нээлттэй өдрөг бол зохион байгуулж байна. Бид бол энэ хугацаанд юу гэсэн зэрэг за улс аймгийн өндөр хангаа 100 хангаа сумд бол сургуулийн сурагчдад одоо сургалт мэдээллийн ажил хийлээ. Эхөө хөлийн сурагч сургалт мэдээллийн ажил хийлээ. Тэс суманд очиж одоо манай улс орон ясаагийнхан ч ажиллалаа. За манай замд гарын иргэн нэвтрүүлэг одоо хүмүүс энэ ажлын хүрээнд бол тариалан сумтай ус ажлын холбоотой хамтран хийлээ. За тэгээд ер нь бол хөдөлмөрийн дээд сургуульд бол манай хамгаалалт захираа бол бас тусгай хамгаалалт газруудын бодлогын талаар бол лекц уншлаа. Их мөчл ер нь ерөнхийдөө бол аймаг хэмжээнд бол бид нар бол нэлээд одоо 28 ажлыг төлөвлөөд тэгээд тэр ажлууд бол одоо бүгд хариуцаад хийгээд дуусч байна. Тэгээд энэ ажилд бол ерөөсөө байгаль орчны төрийн байгууллагууд оролцохоос гадна төрийн бус байгууллагууд, байгаль орчны одоо хоёрын хөгжлийн мэрэгжлийн байгууллагууд нөхөрл аж ахуйн нэгжүүд бас идэвхтэй оролцож байгаа. За ямар талын мэдээлэл төлөв авч байгааны зэрэг ерөнхийдөө бас тусгай хамгаалалт газрууд бол бас газар одоо ашиглах зөвшөөрлийг олон одоо хэрхэн хайж авдаг юм бэ гэсэн одоо тийм мэдээлэл бид нар бол хууль журмын дагуу тэр мэдээллүүдийг өгж байна. За тэгээд ер нь одоо энэ зөвшөөрөл одоо энэ манай ус ажил болгон зэрэг одоо тэр усны төлбөрийг одоо яаж төлөх вэ? Тэрнээсээ тэр нөөдөө яаж авах гэх мэтлийн одоо юм хийж байна. За тэгээд манай одоо мэрэгжлийн байгууллагууд бүгд энэ одоо өнөөдрүүлэг хаалтан болж байгаа гэсэн нээлттэй ажиллагаа. 4-р сарын 6-7-нд байгаль орчны удирдах ажилтнуудын зөвлөгөөн болох юм. Тус зөвлөгөөнөөр нээлттэй алганы удирдлагт оролцсон, судалгаа бүгсэн иргэдийн саналыг авч хэлэлцэн, ажилдаа тусах нь ажиллах юм а. Ер нь альч төрийн байгууллага ажиллагаа урагштай явуулах, асуудлаас гарах арга замыг олоход иргэн төрийн байгууллагын уялдаа холбоо маш чухал. Тиймээс энэхүү арга хэмжээг улс орон даяар өрнүүлж байгааг байгаль орчин аялал жуулчлалын сайд онцлон хэлж ирсэн юм а. Монгол орны хойно талбай 1950 оныхоос 2 дахин багасжээ. Жилбэрийн 3 дугаар сарын 21-ний өдрийг олон улсын ойн өдөр болгон зарлаж, ой хамгаалах талаар улс орон бүр тодорхой арга хэмжээг зохион байгуулдаг. Дэлхийн банкнаас гаргасан тооцооноос үзэхэд дэлхийн ой модны нөөцийн бараг талах хувь нь сүүлийн 30 жилд устжээ. Манай орны ой бүс нь мөнгө цэмдгийн хэмжээ хадгалах, говь цөлийн төрөлтийн хэмжээг нэмэгдүүлэхгүй байх зэрэг ач холбогдолтой. Харамсалтай хүний зохисгүй үйл ажиллагаа хортон шавж хууль бус мод бэлтгэл түүмрээс шалтгаалan манай оронд ойн эзлэх талбай хоригдсоор 1950 оныхоос бараг 2 дахин багасжээ. Загин ойг хавсал нийт нутгийн 6.7% эзэлж байна. 1970-ад оноос загийг говийн төв суурин газрын түвшинд их хэмжээгээр бэлтгэснээр 125 мянган га газрын загин ой бүрэн устж, 370 мянган га газрын байгалийн нөхөн сэргээлтийн чадвар алдаж, мөн 500 мянган га газрын загин ойн экологийн үүрэг буурч, эсний нүүлт хөдөлгөөний төвчсээр цөлжид төрөх бас нэгэн шалтгаан болж байна. Модон тухайн экосистемийнхээ уушиг учир байгалийн аялал жуулчлал, амрал сувилал хөгжүүлэх гол нөөц юм. Ой модны экологийн ач холбогдол нь ус цуглуулах, усыг жигд барьж хуваарлах, тундсыг нэмэх зэрэгээр усны гормыг зохицуулдаг. Хүний зөв бүс ашиглалтаас үүдэн ой мод багаснаар хөрсний давхарх нэмгэрч, ус барих чадвар, үржил шим буурч, ус гүйхэн нэвчиж байна. Улмаар адар борооны дараа гол мөрний үерхлэхэд хүргэж, эргээд хурдан хатаж хур ашиглажээ. Монгол орны ой нөөцийн хомсдын гол шалтгаан нь хууль бус мод бэлтгэл, түүмэр, хортон шавжийн хөнөөл юм а. Допинг илэрсэн дөрвөн бүхийн барилдах эрхийг хаслаа. Монголын үндэсний бүхийн холбооны тэргүүлэгчид хуралдаж допинг илэрсэн дөрвөн бүхийн барилдах эрхийг 2 жилээр хасах шийдвэр гаргажээ. Допингийн эсрэг үндэсний төв 2017 оны 12 дугаар сард болсон барилдааны үеэр нэр бүхий 31 бүхөөс допингийн шинжилгээ авч бүгд наримтгах солонгос улс дахь итгэмжлэгдсэн лабораторид шинжилүүлсэн. Уг шинжилгээгээр хориотой төрлийн бодис илэрсэн улсын гард бат орших, улсын начин даш, аймгийн арсан номин далаа, сумын зам Майн баяр нарт үндэсний бүхэн барилдааны болон барилдааны бусад үед допингийн шинжилгээ хийлгэх, допингийн эсрэг дүрм зөрчсөн бүхэд хариуцлага тооцох журамд заасны дагуу улс аймаг сумын наадам болон бусад аль ч хэлбэрийн барилдаанд барилдах эрхийг нь 2 жилээр хасах шийтгэл оногдууллаа. Мөн хурлаар энэ сарын 24-нд Улаанбаатар хотноо хурлдах Монголын үндэсний бүхийн холбооны ээлжид 8 дугаар их ийм бэлтгэл ажлын явцдаа танилцж, хурлын бэлтгэл бүрэн хангагдсан байна гэж үзжээ.
Ойн 8 сард эрэхтэй хүүхдийг хүчирхийлжээ. Дорнов аймгийн замын үд суманд 3 дугаар сарын 12-ны өдрөөс 13-нд шилжих шөнө зочид буудалд ойн 8 сартай хүү хүчирхийлүүлсэн сочирдом хэрэг гарсан байна. Хэргийг тодруулбал иргэн Чэн замын үд суманд зочид буудал ажилуулдаг байсан бөгөөд найз Цэгийн хамт архи уухтай хүү болох Хээтэй хамт байж таарсан байна. Цэн эцгийг нь согтсон хойно ойн 8 сартай хүүг нь хүчирхийлжээ. Хүүгийн эцгийг хоёр салсан байсан бөгөөд хүү албан ёсны дагуу ээжээрээ овгилдог байсан гинэ. Энэ хэргийг Дорнов аймгийн замын үд сум дэх цагдаагийн газрын мөрдөн байцаагч болон эцэг Чэн нарны хүүхдийн асран хамгаалагч болох эхт нь мэрэгдүүлэхгүй нуун дарагдуулж эмчилгээ хийлгэж 6 хоног явсан байна. Авгагч ээж хоёр нь өчигдөр 3 дугаар сарын 20-ны өглөө хүүг Улаанбаатарт авч ирсэн бөгөөд гэмтэл суг судлалын үндэсний төвд хэвтэн эмчилж байгаа юм байна. Хүүгийн гэр бүлийн зүгээс хэргийг шүүх эмнэлгийн мэргэжлүүдээр шалгуулах асуудал яригдж байгаа юм байна. 41,000 гаруй иргэнийг зээлийн хар жагсаалтаас хасжээ. Монгол банкны ерөнхийлөгчийн тушаалаар Монгол банкны зээлийн мэдээллийн сангаас мэдээлэл солилцох хүрээнд зээлийн дагуулгаанд тусгахгүй байх иргэний зарим мэдээллийн нөхцөлийг тодорхойлсон байна. Энэ арга хэмжээний үр дүнд 2018 оны 2 дугаар сарын 1-ний өдрөөс өмнө зээл төлбөрөө бүрэн барагдуулж дууссан чанаргүй зээлийн нэгээс дээшгүй түүхтэй буюу өөрөн болон суурин холбооны үйлчилгээний төлбөрийн зөрчил нь 90 хоногоос дээшгүй хугацааны хэтрэлтэй бол Монгол банкны зээлийн мэдээллийн сангийн дагуулгаанд тусгагдахгүй байхаар уг тушаалаар зохицуулагдсан ба нийт 41,085 иргэний мэдээлэл дээрх нөхцөлийг хангажээ. Монгол банк өнгөрсөн оны 2 дугаар сард 25,621 зээлдэгчийн зээлийн мэдээллийг дагуулгаанд тусгахгүй байхаар зохицуулсан. Тус зохицуултад анх авсан зээлийн хугацаа 1 жилээс илүүгүй буюу зээлийн гэрээ 1 жил хүртэлх хугацаагаар байгуулагдсан мөн хугацаанд олгогдсон зээлийн хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 12 дахин нэмэгдүүлснээс ихгүй зээлдэгч нь зээлийн түүхэндээ зөвхөн нэг удаа иргэн төлөлтийн зөрчил гаргасан ч 2017 оны 1-р сарын 31-ний өдрөөс өмнө бүрэн төлж дууссан зээлийн мэдээлэл хамрагдсан юм а. Энэхүү арга хэмжээний харилцагчийн эрхийг хамгаалах санхүүгийн үйлчлэгийг иргэдэд тэгш хүртээх ач холбогдолтой бөгөөд банкны системийн зээлийн эрсдэлд сөрөг нөлөө үзүүлэхгүйгээр хэрэгжүүлж байгаа нэг удаагийн бодлогын арга хэмжээ болохыг Монгол банкнаас мэдгдлээ. Монгол хэлний тухай хууль үндсэн хууль зөрчсөн гэжээ. Монгол хэлний тухай хууль үндсэн хуулийг зөрчиж байгаа талаар хэл шинжлэлийн доктор Жамуух сэтгүүлчдэд мэдээлэл хэллээ. Тэрбээр Улсын их хурлын 2015 оны 2 дугаар сарын 18-нд Монгол хэлний тухай хуулийг баталсан. Тус хууль дэх 7-гийн 3 дахь заалтад уламжлалт Монгол бичгийг 2025 оноос эхлээд хэрэглэн гэсэн байна. Уламжлалт Монгол бичиг бол Монгол хэлний нэгэн хэсэг гэвч тэр хүртэл хэрэглэн гэсэн нь Монгол улсын үндсэн хуультай зөрчилдөж байна гэжээ. Ерөнхий боловсролын сургуульд гадаад хэлийг 5 дугаар ангиас зааж болно гэсэн байдаг. Гэтэл яагаад уламжлалт Монгол бичгийг 6 дугаар ангиас эхлэн заана гэж тусгасан юм бэ? Энэ нь өөрөө 6 дугаар ангиас өмнө Монгол бичгийг үсгийг хориглосон заалтуулсан. Энэ асуудлаар үндсэн хуулийн цэцэд гомдол гаргасан. Харин цэц эхний өргөдөлд маань татгалзсан хариу өгсөн. Сүүлийн гомдол маань хэрхэн шийдэгдэхийг мэдэхгүй байна гэжээ. Дараагийн мэдээ. Төрийн албаны шалгалт өнөөдөр явагдсан бөгөөд 12 ажлын байранд 83 хүн өрсөлдсөн байна. Төрийн албаны мэргэжлийн шалгалт өнөөдөр явагдаж байна. Одоогийн байдлаар 6 дис түшмэл, 6 туслах түшмэлийн ажлын байранд сонгон шалгаруулалт явагдаж байгаа бөгөөд 80 гаруй хүн өрсөлдөж байна. Шалгалтыг сорил, монгол хэл албан бичих хэрэг хөдлөл, мэдээлэл технологи, ярилцлага гэсэн 4 төрлийн үзүүлэлт шалгуураар авч байна. Төрийн албаны мэргэжлийн шалгалт өнөөдөр эхэлж байна. 19-20-ны өдөр бүртгэлээ зохион байгуулад өнөөдрийн 10 цаг 30 минут гэхэд сонгон шалгаруулалтынхаа эхний шатыг зохион байгуулнаа. Нийт 12 ажлын байр зарласан. Эндээс 6 дис түшмэл, нөгөө 6 нь болохоор туслах түшмэл дээр байж байгаа. Дис түшмэл дээр 46 иргэн бүртгүүлсэн. Туслах түшмэл дээр 37 иргэн бүртгүүлсэн байж байгаа. Тэгээд бүртгэлийг бол ерөнхийдөө бол цахимаар хийгээ явчихж байгаа. Иргэдэд ил тодны илтэй байх үүднээс Төрийн албаны зөвлөлийн сайтн дээр бол ямар иргэд ямар ажлын байран дээр бүртгүүлсэн нь бол харагдаж байгаа. Сонгон шалгаруулалтыг бол 4 үе шаттайгаар зохион байгуулна. 4 үе шат. Нэгдүгээр ээлжинд нь бол ерөнхийдөө бол дис түшмэлээс эхлээ явж байгаа. Дис түшмэлийн шалгалт нь бол дис түшмэлийнхаа шалгалтыг нийт 20 иргэн орж байгаа. Дараагийнх дээр нь бол 20 гэдэг ингээд нийт 4 ээлжээр сонгон шалгаруулалтаа зохион байгуулад эхний шалгалтын дээр бол сорилын шалгалт байж байгаа 60 минут 60 онооны 60 минутын шалгалт. Дараагийнх нь 15 онооны шалгалт байж байгаа. 15 онооны шалгалт нь монгол хэл албан гэр хөдлөлт байж байгаа. Дараагийн шалгалт маань
Мэдээлэл технологийн шалгалт хамгийн сүүлийн шалгалт маань 15 онооны ярилцлагын шалгалт байж байгаа. Ингээд шалгалтыг ерөнхийдөө бол өнөөдөр 21-ний өдрөө зохион байгуулалт дуусгах төлөвлөгөөтэй байж байгаа. Төрийн албаны шалгалт нь шудраг ус явагддаг, танил талаа харж тэнцвүүлдэг гэсэн маргаан шүүмжлэл байнга дагуулдаг. Тус шалгалтыг маргаангүй явуулахын тулд бүртгэлийг цахим хэлбэрээр хийсэн гэдгийг албаны хүн хэлж байсан юм а. MBC News мэдээллийн хөтөлбөр маань тодорхойлох булангаар өргөжүүлж байна. За тодорхойлох буланд маань за саяхан Эрдэнэт дархан хотуудад за Ахмадын алтан үе чуулга маань бас тоглолтоо хийгээд ирсэн. За энэхүү тоглолтын талаарх мэдээлэл өгөхөөр хоёр ирхэн бас хүрэлцэн ирсэн байна. Тэгэхээр энэхүү алтан үе чуулгын тоглолтыг бол Улаангон сумын Ахмадын хороо, Ус аймгийн Ахмадын хороо, за Улаангон сумын застрагын тамирын газар иргэдийн төлөөлөгчдийн хурал, MBC телевиз бас хамтран ажиллаж бас зохион байгуулалтын хийж бас ажиллаж ирсэн. Тэгэхээр энэхүү тоглолтынхаа талаар бас ярихгүй юу? Хэдэн өдрүүдэд дархан Эрдэнэт хотуудад тоглов. Тийм ээ. Тэгээ Ахмадын чуулга Алтан үе гэдэг нэртэй ийм чуулга байгуулагдсан юм. Аймгийн Ахмадын хорооны дэргэд. Энд одоо манай үзэгчдүүд бид нэмэх Монгол улсын гавьяач үзэгчин чулууны Загиржав, Жинсрэнгийн Жавзмаа, Эжен Тойвга, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан, боловсролын тэргүүний ажилтан, Жалтвын толгор сүрэн, за одоо тэгэл цэцэг сүрэн, за чимэд гэж гисэн юм алдартай дуучид одоо энэ тоглолтод оролцсон. Энэ өөрөөр хэлбэл энэ Ахмадын чуулгын гишүүд. Ер нь энэ театрт хуучин ажиллаж байгаа тэтгэвртэй гарсан ахмадууд бол энэ Ахмадын чуулгад автоматар нэгдэх юм гэдгийг онцолж хэлэх хэрэгтэй. Тоглолтыг бол аймгийн Ахмадын хороо, Улаангом сум, MBC телевиз хамтран зохион байгуулсан. За энэ аймгийн хөгжим драмын театрууд сайхан автобусаа өгч биднэр тусаллаа. Ер нь тэр одоо гаднаад тусалж байгаа хувь хүмүүс, бүс компаниудын дэмжлэг бол их л дээ. Эрдэнэт дархан энэ тоглолтууд маш их өргөн хүрээтэй, маш их дуйлаантай ийм сайхан тоглолтууд боллоо. Өөрөөр хэлбэл одоо 40 гаруй жилийн урд, бараг 50 жилийн урд дуулж байсан дуунуудаа манай ахын дуучин тэнд дуулж яг тэрийг үзэж байсан үзэгчид өөрснөө ярьж үзнэ гэдэг бол их сайхан хэрэг. Тэгээд бас энэ удахгүй энэ Улаангом сум маань одоо тоглох энийг одоо ахмадуудын хүсэлтээр тоглох юм өөрөөр хэлбэл тодорхой хэмжээний одоо үнэтэй одоо бид Эрдэнэт дархан 15 мянгаар тоглоо. Ирж шít хамгийн гол нь тэр замдаа ядарна гэхээс бусдад одоо тэр юмд бол ядаргаа. Яг л ингээд энэ манай Улаангом сумын одоо төлөөлөлж энэ тоглолтыг зохион байгуулсан Улаангом сумын соёлын ажилтан Батбаатар одоо би хандж байна. Яагаад гэвэл энэ сумын төлөөлөл гэж бид нар бас энэ дээр баг оруулсан юм аахантай тэр тухай бас ярих байх гэж би бодож байна. Тэглгүй ах мэдээж бас энэхүү алтан үе чуулгын тоглолтыг Эрдэнэт дархан хотуудад зохион байгуулахад бас Улаангом сумын застрагын тамирын газраас бас тодорхой хэмжээний дэмжлэг өгч хамтран ажилласан байгаа. Тэгэхээр Улаангом сумын застрагын тамирын газрын одоо соёл спорт хариуцсан мэрэгжилтэн Батбаатар ах маань бас энэхүү тоглолтыг зохион байгуулахад бас чухал ач холбогдол өгч ажилласан. Тэгэхээр ер нь дархан Эрдэнэт хотод бол увсынх нь нэр нь хэр их вэ? За ер нь бидний юуны урд за цэнхэр дэлгэцэн ширт суугаа ус нутгийн зүүн олон 5 хүн болно. Манай Улаангом сумчин 30 мянган хүн амтай. Энэ дотроос Улаангом сумаас бас соёлынхаа өдрийг дархан Эрдэнэтэд ингэ зохион байгуулад Ахмадын холбоотойгоо MBC телевизтэй хамтран зохион байгуулад ирлээ. Ийм бол мундаг юм. Ер нь дархан Эрдэнэт бол манай Улаангом сумд анх ойр театрт ажиллаж исэн, амьдарч байсан, уран бүтээлэн төрөвж өссөн бүх уран бүтээлчид Ахмад уран бүтээлчид дархан Эрдэнэт амьдард юм байна. Тэгээд хэдэн сүтэйгээ нийлээд анх нөгөө Харграан гуянг дөрвөн ойрдын үрээ гэсэн думогтой том тоглолтыг тавьж исэн алдартангууд хоорондоо 40 жилийн дараа нэгдэж яана гэдэг чинь агуу зүйл. Энийг үзэж суух гэж байгаа ахмадууд тэр үеийн ахмадууд нь өнөөдөр тэсчэдэн хүлээж байна. Үнэхээр гайхалтай. Тэр 40 жилийн урд дуулжсэн когдоргон дээл тэр ханкоки харкра уулыг өнөөдөр уянгуулан цүрэтүүлж өгсөн көми чинь тэр ээжийн энэ сайхан ээжийн нуунуудыг уйрээж явсан жавцмаа гавьяат энэ дуунуудыг одоо тэсчэдэн хүлээж байгаа хүлээсэн юм байна. Хүлээлт бол үйсэн байна. Тэгээд дархан Эрдэнэтэд одоо дарханд 15-нд 2 тоглолоо, Эрдэнэтэд 17-нд 2 тоглолоо. Хүмүүс үнэхээр энэ сэтгэл өндөр сайхан үзлээ. 90 тэгээ цаашид ярьж гин Ахмад уран бүтээлчид өнөөдөр гавьяандаа гараад гандах биш. Бас өнөөдөр энэ сайхан авьяасыг нь хойж үждэн өвлүүлэн сурталчлах. Тэгээ сургах
бид нар өнөөдөр 16-аас 20 онууд энэ засаг даргын зорилтонд бол энийг биебус тэгч нандин өвийг аль болох залуу хойч үедэн хөргөх. Залуу хойч үед хөрөх юм бол юу вэ гэвэл энийг алдар тунгуудыг ингэж дуулдсан байна. Ингэж өнөөдөр тэрийг нутаг усандаа гайхалтай явсан байна гэдгийг залуу хойч үед мэдж цаашд нь одоо сургах чиглэлээр одоо бид нар энэ ийм сайхан тоглолтноос нэг юм мэдж авсан байхаа гэж бид нар бодож байна л да. Энэ аймгийн ахмадын хороо өөрөөр хэлбэл дэрэгдээ уртын дуучдын одоо увд дуучид гэж хэлдэг. Тэрний одоо ийм холбоо байгуулагдсан. За тэрг үнэ MBC телевизэн захирал Мегмар Сүрэн, гүйцэтгэх захирал Намсраа гэж лам хүн байгаа. За энэ уртын дуучдын холбооны өөрөөр хэлбэл төлөөлөл 3 хүн явсан. Би зүгээр энийг сонирн болгож ярих. Тэр 3 гарч ирэл униартч их алтайг дуулахад зэрэгтэл тэр чигээрээ дуулчихж байгаа. Тэр гიშгтэл сайтай хээргээл ингэхэд цөмөөрөө дууж. Тэгэхээр тэнд нэг хүлээлт гэж сая манай Батбаатар хэллээ шүү дээ. Энэ ард иргэд хүлээж өгсөн юм. Одоо энийг улаан гомд хэрвээ хийх юм бол энэ бас нэг л үндсэндээ концептч найр маягтай одоо тийм сайхан бүтээл болчиход байна шүү дээ. Энийг онцолж одоо дурдж хэлмээр юм. За мөн одоо тэр улаан гом сумын одоо 2 дарга бид нартэй тэнд очиж за тэр улаан гом сумынхаа нутгийн зөвлөлийг байгуул соёлын өдрөө нээж өөрөөр хэлбэл энэ тоглолтыг нээж одоо ийм ажил боллоо. Энд би их баяртай байна. Тэгэхээр ер нь одоо энэ уртын дуугаараа дуулахад бол зэрэгтэл тэр чигээрээ дуулж байгаа гэдэг тэнд бас тийм ээ өөрийн одоо уртын дуугаа тэр өв соёлоо бас өгүүлж санаж исэн бас нэг хүмүүс байх шиг байна тийм ээ. Санахаар барах хувьд одоо тэр битгий хэл тэр дархан эрдэнэт суугаа увс нутгийн уугуул битгий хэл увс нутаг дотроо энэ нутаг дотроо амьдарч байгаа одоо ус нутгийн зүүн олон ч хүртэл өгөөлөнд дурсаж байгаа. Ягаад гэвэл өнөөдөр найранд бид нар ингээд уртын дүүчид сайхан 3 уртын дүүчин зэрэглэж ягаад сайхан дуулдаг бол тэр найр бол өнгөлөг өдтэй явдаг. Гэтэл энийг таазандар бүхэл бүтэн манай ойрдын уртын дүүг яг амжилуулж байгаа энэ уртын дүүчд бол мундаг. Энийг бол хараад зүгээр кинч гэсэн бишрэн. Энэ бол аргагүй нөгөө өг дээцийн уламжил явж гинэ гэж л одоо би хэлж байна л да. Энийн учраас ус нутгийн зүүн олон тав хүн маань уртын дүүчдийн холбоо Ахмадын алтан үе шуулга энэ сайхан нэгдсэн тоглолтыг бид нар Увс аймагтаа тавина. Та бүхэн өргөнөөр ирж үзээрэй. Өргөнөөр ирж энэ сайхан өв нандин уламжлалыг бас хэр би энэ хадгалж юмна гэдгийг та бүхэн үзэх болтугай гэж хэлж байна тавнаас. За тэгээд MBC-ээс тодруулга маань энд хүрээд хөндөрлөж байна. Тодруулга болонд маань за саяхан одоо 15 16-ны өдрүүдэд Эрдэнэт дархан хотуудад Увс аймгийн ахмадын холбооны дэргэдэх алтан үе чуулгын одоо уран бүтээлчд маань ахмад уран бүтээлчд маань одоо уртын дуучдын холбооны уртын дуучид маань хамтарсан одоо нэгдсэн одоо томоохон тоглолтыг бас тавиад ирсэн энэ талаар тоглолтын мэдээллийг бас хүргэлээ.